Сайн мэцэн үү? 1-р сургалтын дараалал судлаач Цэрэн Хүмж харахан цэгэлж дугаар үзэж та бүхэн төрж байна. За бид өмнөх дугаартаа за тархалтын 3-р дугаар алга энэ дугаарыг бэлтгэж байна. Өмнөх дугаартаа бид за сахарын диабет одоо тархалтанд яаж нөлөөлдгийг яагаад тархалт юм бэ гэдэг талаар үзэжтэй мэдээлэл хүргэсэн. За энэ удаа зүрх судасны өвчин тархалтанд хэрхэн нөлөөлдөг? За зүрх өвтгөр яагаад хүний биеийн жин нэмэгддэг вэ гэсэн мэдээллийг үзэжтэй хүргэнэ. За уламжласаараа бид мэдээллийнхаа эхэнд дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас сүүлийн үед гаргасан мэдээллийг үзэгчдэд хүргэдэг. Өдрийн мэндийн хүргэе. За энэ өдрийн мэндийг хүргье. Гэрэлтэй бас гавь багштай бас энэ өдрийн мэндийг хүргэе. А нийт үзэгчдэд бас энэ аврын сайхан өдрийн мэндийг хүргэе. За энэ та хавар гэж цун болоод байгаа шүү дээ. За баярлалаа. Тэгэхээр бид өмнөх дугаартаа сүрийн өвчний мэдээллийг хүргэсэн. За одоо ч гэсэн яг олон улсад одоо эрүүл мэндийн байгууллагад анхаарлын төвд хിവэр байгаа дээ. Сүүлийн үед дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас сүрийн өвчний эсрэг гаргасан за амжилгээний тухайд ямар хөө мэдээлэл байна? Яг түрүүчийн ярианы үргэлжлэл болж байгаа шүү дээ. Үндсэн сэдв маань ч гэсэн тархалт үргэлжлэл явахаас өөр аргагүй. Хөргөө хэмжээнээс нархалтай сэдв байгаа. Тэгэхээр дэлхийн эрүүл мэндийн байгууллагын гипрессийн илтгэл гарлаа. Туберкулез гэдэг нэрийг авчилцлээ. Тэр шин пресс релиз хэрч нэг хэдэн хүн тэр удирдлагын нэгэн захирлууд орол тэрийг онлайнаар бол онлайнаар шууд орол хийгээл тавьсан илтгэл нь дэшин нэгдсэн үндэсний байгууллагад яваад байсан шүү дээ. Тэрийг тайлбарлаж хэлчихээс. Тэгээд тэр илтгэл нь хамгийн сүүлийн илтгэл туберкулез зэрэг туберкулез гэдэг нь манай сүрээ туберкулом гэдэг тэнаар англиар туберкулез гэдэг юм шиг байлаа. Орсоч туберкулезаас өөрөөр яриад байсан байлээ. Чахотгаж гэж хэлчихэд бугарок гэдэг юм байлаа орсон. Сонин нэртэй. Тэгээ энэ өвчнээ талаар тодорхой шийдвэр гарч байгаа болтой байна. Нэгдсэн үндэсний байгууллага шуурхай тэр гибрэсийн илтгэлийг хүлээж аваад тэгээд бортчилсан шийдэл гаргажээ. За энэ ямар шийдэл гаргасан гэхээр энэ ер нь дэлхийд даяар энэ сүрэг асуудал бол нацтай асуудал болоод хөгжлөө энэ шинэ пандем гэж. Тэгэхээр шинэ пандем гэхэрч одоо нөгөө цар тахал чи одоо ковид цар тахал гэдэг байсан бол одоо сүрэг цар тахал гэж яригдах нь л дээ. Тэр нь энэ их сэтгэлснэ хүмүүсийн сэтгэлснэ гэх нөлөөлж байгаа юм асуудал болчиход байгаа юм шүү дээ. Тэгээ ерөөсөөр тэр туберкулез гэдэг чи юу юм бэ гэхээр энэ чинь микобактери шүү дээ. Манайхан микобактер гэж ярьдаг. Чон микобактери гэдэг нь юу юм бэ гэдэг ойлголт байдığım юм уу? Тэр микобактери л нэг төрөл тэгэл энэ сүрэгийн бактери шин микобактериуд дотроос маш олон янзын бактери дотроос сугарч гарч ирэл мэдлэхэд ярь дөрчихөж байгаа. 10.8 сая хүн өвдчихөд байна гэж хэдэг. Цаашаа давшиггүй болох шиг чанартай тийм байдал руу орчлоо. Ингээ яриад байгаа учраас энэ ч ингээ бүхний анхаарлыг татчлаа. Тэгээ нэгдсэн үндэсний байгууллагууд ямар ямар доктор шийдвэр гарах юм байгаа зүг өнөөдрийн байдлаар бол тэрийг авчилцад урдчсан тийм шийдэл гаргачаа. За энэ юу вэ гэхээр тэр гибрэйсийн илтгэл нэг нэр өгсөн байна. Тэр флагшип гэсэн байх юм. Тэр флагшип гэдэг нь одоо тайлбар тал бичиг нэ тэр юмудаас ирээд олсонгүй яг юу гэсэн утгатай юм бэ гэдэг. Орсод флагманский шийдвэр флагманский санаачлах гэж ичсэн байлээ тэгээ. Флагманский гэдэг үг гэж би сайн мэдэхгүй юм байлээ. Тэгээ ч нэг юм ингэ онцгойлон авчилж маш өндөр хэмжээнд шуурхай авчилж байгаа юм нэг флагман гэдэг шүү дээ. Тэр энэ бол онцгой тийм урд байгаагүй тийм онцгой санаачлал гэсэн маягаар хилээд байх шиг байна. Би ерөнхийд дутхаар нь тэгэл ойлгочлоо. Тэг юугаар нь онцгой байна гэхээр энэ чинь сүрэгийн микобактери, сүрэгийн бактерийг устгах нь гэсэн байгаа шүү дээ. Энэ бол маш том амбицтай. Үнэхээр л урд нь тэр сүрэг устгах гэж ярьж байгаагүй тийм л аахгүй. Тэр энэ утгаар нь тэгж байгаа юм болоо. Эсвэл их онцгой байдлаар хилцэн гэдгээр нь ингэж байна уу? Ямар ч л байсан флагшип санаачлаг гэдгээр ингэж нэрлэлчлээ. За ямар шийдэл урдчилсан шийдэл гарав бол улс орнуудын ерөнхийлөгч хариуцсан чинь шууд. Тэрөөсө олон таван юм байхгүй шууд утгаараа ерөнхийлөгч хариуцнаа л гэж. Тэгэхээр манай Монголын ерөнхийлөгч хариуцсан байж шүү дээ. Монгол улсын ерөнхийлөгч энэ асуудлыг Тэгэхээр энэ асуудал ингээ ярьчихсан болохоор яагаад цааштай ерөнхийлөгчтэй яаж холбогдох вэ гэдэг механизмаас хэлчихлээ.
Тэгээд хугацааг нь бас найшлуулчтэй. Тэгэхээр үйл хөдлөлийн байгууллагын мэдээллээр бол тэр үүсгэл санаачлал гэдгээр 30 он гэж хэлсэн. 27 он бол очиж байгаа нь 3 жил та. 27 он гэхэд устгах нь гэж төгрөглөцөг. Сүрэг. Тэгээд айлтар том програмууд гарна, айлтар том тогтоол гарна, ойлгомжтой асуудал. Тэгвэл энэ тогтоолын үзэл санааг 9 сар 3 том хурал хийх юм байна. Нэгдсэн үндэсний байгууллагыг л яриад байв. Нэгдсэн үндэсний байгууллага нөгөө 5 том байгууллага чинь нийлж байгаа санаачлал. Тэгээд нэгдсэн үндэсний байгууллага дээр 3 том нээлттэй хурал хийх юм байна. За энэ ямар хурал хийх вэ гэхээр нэгдүгээрт сайд нарын төвшөнд хийх юм байна. Яг л мэдээж эрүүл мэндийн сайд. Тэгэхээр босод оронд бол нийгмийн асуудлаар үүссэн сайд гэж байдаг шүү дээ. Манайд ямар тэр хэн нариуцах юм гэдэггүй. Тэр сайд нар ийм сайд нарын хэмжээнд юу зөвлөгөө хийх юм байна. 9 сард. 2 дугаарт ерөнхийлөгч нарын зөвлөгөө шууд хэл. Тэгээ чи асуух гэсэн байхгүй. Энэ хугацаанд одоо та нар эхлэл чинь юу вэ? Юу хийв? Юу амжуулчаад байв гэдгийг сонсох юм байна шууд. Түрүүнд нь сонссон шүү дээ. Өөр нэг асуудлаар яг тэр шиг сонссон юм билэ. Тэгээ 3 дугаар том зөвлөгөө нь тэр нөгөө програм хариуцж байгаа 5 том байгуулга энэ нэгдсэн төгөлтийг хэлцгээд л тэгэхээр аль улс ямар арга хэмжээ авах юу хийсэнгүүгээ гэдгийг сонсох гэсэн. За энэ та холбогдуулаад энэ яагаад ийм өндөр хэмжээнд гарч байгаа гэхээр төвөглөөцөх нь микобактериас гарч ирсэн тэр туберкулумын өөрийнх нь бактери их хэцүү бактери гарч байгаа юм шүү дээ. Энэ чинь бид нар хүн төрөлхтөн ингээ ховсч өгчээд байгаа бактери, ням бактери, вирус чинь бас өөрөө эволюцд ороод бас хөгчөд шүү дээ. Тэгэхээр тэр ямар вирус гараад ирвэ гэсэн чинь энэ эмин зүйлс вакцин энэ төр юм ажирахгүй тийм төсвөлтэй гэсэн тийм маш өндөр резистенцтэй гэсэн. Резистенц гэдэг чинь эсэргүүцэх чадвар шүү дээ. Тэгэхээр тэр юм чинь тэр юм чинь тэр хүндрэлтний авч байгаа энэ арга хэмжээг бол маш хүчтэй эсэргүүцэх тийм хэмжээд очсон тийм бактери байна. Бактери өвчин шүү дээ бактериал юм чинь. Тэгэхээр энэ бол онцгой байдлын яригдах нь ойлгомжтой. Тэгээд дэлхийд хамарч 10.5 сая 6 сая хүн одоогоор өвдчихэд байгаа нь цаашаа тавшингүй чанартай байгаа. Тэгээд болох нь хэцүү. Тэгэхээр хамгийн аймаар нь энэ ч төр талаар угаасаа энэ чинь эмээр эм тариагаар эмчилэгдэнэ гэдэг устгагдана гэдэг ийм онолтой тэр концепцтой хандаг хүчтэй байгаа. Гэтэл тэр нь байхгүй байхгүй. Гартаар итгэх байхгүй байгаа шүү дээ. Вакцина авахгүй байна. Тэгэхээр энийг бол маш аргатай вакцин гаргахыг дэлхийн том том иргэн даалгацсан байна. За хоёр дахь хэмжээний нэг тендер зохион байгуулалтын арга хэмжээ ерөнхийлөгчийн төвшөнд яригдах өрчин боллоо гэдэг хэлсэн хоёр дахь тэр юу вакцин гарга. Тэгээ пероральны вакцин гэж яриад байгаа. Пероральны вакцин гэдэг би ойлгож байна л да. Чи нөгөө мөрлөө тарьдаг вакцин биш зүгээр жижигхан юм гэсэн. Тэгэл хамаараа залгиал бол. Ганцхан залгих нь тэгэл нөгөө нэг анайхан тоолт гэдэг үг төлөвлөлт гэж юм лөө. Тэр юм шиг л вакцин шиг л тэл бас төрштэй тэр туберкулез гэдэг юм тусахгүй болох тийм хэмжээний пероральны вакцин гаргаа гэв. Ингэсэн гэсэн шүү дээ. Тэгсэл ийм юм байгаад ш ийм юм төлөвлөсөн ийм юм үж гарт нь байраа болоод ийм том том юм ярьж ш. Тэрэс таамаггүй юм төлөвлөсөн энэ өндөр хэмжээнд ярина гэж байхгүй. Тэр вакцин бол технологи юмнууд нь гарцсан байгаа үйлдвэрлэхэд бэлэн болсон байгаа л гэсэн үг гэж би хувьд тэгж ойлгож байна. Энэ бол мэдээч яг нөгөө ковидын вакцин шиг тийм л арга хэмжээ авахтан хүүхдүүдийн цэцтэйгаас нэхлээл тарина, хүчээр тарина, чинь хартыг гэдэг нэг юм гарчдаг шээ. Хартыг гэдэг чинь үндсэн ойл шүү дээ. Дэлхийн хэмжээнд мөрдөх үндсэн ойл. Тэгэхээр заавал тэрийг мөрдөж тарьж таарна. Ийм асуудал ингэ эхлэх нэ. Ер нь эхэлчлээ л дээ. За дараагийн арга хэмжээ санхүү. Санхүүгийн хувьд өгнө гэж шүү дээ мөнгө. Одоо манайхын тэр нөгөө нийгмийн сайд нь өдөм эрүүл мэндийн сайд нь засгийн газартайгаа оруулаад асуудлыг нөгөө дэлхийн эрүүл мэндийн байгууллагын суурин төлөөлөгчөд мондөг доктор ирсэн байна шүү дээ манай. Хазаар эм эмийн зүйлсээр нэрчсэн.
Тэр үнтэйгээр нялт ажиллаа засгийн газар ингээд одоо л хөөцөлт хэрэгтэй ш тэр мөнгөний асар их мөнгө орж ирэх нь ойлгомжтой. Яагаад гэвэл дэлхийн эрүүл мэндийн байгууллагын ер нь үндсэн програм бүлэг хаа олон хүн амтай газар гэдгийг мэдээч хэрэг анхаарна. Тэгтээ 100 мянган хүн дотор хичнээн хэмжээний сүрэ байна гэдгийг бас анхаарна хэлсэн байгаа шүү. Сүүлийн яриад хэлсэн. Хэлсэн байгаа. Тэгтээ зэрэг засгийн газрын төсөв хэмжээд яригдахгүй нэгдсэн үндэсний байгууллагаас мөнгө орж ирэх нэ. Артам энэ дээрээ сатуу ялтай байхaltaа явагдуул хаширсан артам шүү дээ. Түрүү нэгдсэн үндэсний байгууллагаас орж ирсэн. Хичнээн өчтөч нэг алах болцсон шүү. Одоо л дахиж дэлэхгүй байл гэдэг гэж ингэж ойлгочаа. За дэлхийн эрүүл мэндийн байгууллага болоод нэгдсэн үндэсний байгууллагын пресс релиз талаар бол авчтай нэг юм. Бид өмнөх дугаард сүрэн өвчний мэдээллийг хүргэхдээ за сүрэгээр өвчлөгсдийн бол дийлэнхийг за тамхины хэрэглээ өндөртэй иргэд эзлэх одоо магадлалтай энэ өвчлөлд өртөх магадлалтай гэсэн мэдээллийг өгчээсэн тийм ээ. Тэгэхээр манайд бол сүрэгийн голомт гэж бас хэлж болох байх. Ягаад тэгэхээр тамхины хэрэглээ өндөр, дээрээс нь залуучууд бол одоо электрон тамхиг ол ихээр татдаг болсон. Тэгэхээр энэ тал дээр одоо яг сүрээд голчлон өртөх магадлалтай хүмүүсийн талаар та бас нэг товчхон мэдээлэл өгөөч. Эцэн ай тийм шүү дээ. Чи бэлэн нөхцөл үүсгөр нь бэлэн байж гаш манай чадвар дэлхийн эрүүл мэндийн байгууллагын шин жагсаалтыг ерөөс ярихгүй байгаа шүү дээ. Манай эрүүл мэндийн байгууллага гэтэл тэр шин жагсаалтын дараа манай гуравт орсон юм шүү дээ. Гэхдээ тэрээс нь тэгэл тас нуучих чаа байхгүй. Гэхдээ тэрийг ард тунд үнэн байдлаар нь хилчлээх хэрэгтэй. Тэгэхээр 100 мянган хүн тутамд ноод туберкулем буюу сүрэгийн байдал бол манайх айргийн тавд явдгаас тав дугаарт явдгаас одоо 3 дугаарт орсон юм чинь. Энэ чи асуудал шүү дээ. Энэ чи анхаарлын төвд орчихжээ гэсэн байхгүй юу? Тэр энийг яриад үнэнээ хэлээ. Гэхдээ темпо гэж зарлаад байх юм байлээ. Төсөв ахын тулд. Гэхдээ энэ үнэн бодиттой байгаа юм аа зарлах хэрэгтэй шүү дээ. Хүмүүс анхаар гэж микробактери шүү дээ. Тэгэхээр микобактерид чинь тэмцэх арга юу байна? Ий байна. Ингээд микобактери бол ингээд тархмал байл гэсэн байхгүй манай орон. Тэр дотроос чинь цэс сүрье гэж гараад. Иймэрхүү юм байгаа гэж ингэж үтчээр хоёрдугаар сүрье бол манайд бол эрэгтэс уур амьсгалтай газар. Амьсгалын замаараа орж ирдэг болохоор агаар төслийн замаар орж ирдэг болохоор өлөрлийн чанартай энэ өвчлөлтөд цог ороод ирж байна. Тэгээ энэ юу чинь микобактерид дотроос гарчирсан тэр нөгөө хувьсаад байгаа гэдэг нь шүү дээ. Хувьсаад байгаа юм чи одоо бас тодорхой биш шүү дээ. Шинэ тухайн үндсэн концепц нь гараагүй. Тэгээ ямар нэгэн нийлгч чи нийлгцэн болоод тэр элдв хангай эм тариа вакцины төсвөртэй гэж тодорхойлчихж байгаа байхгүй. Уг нь бол урд нь тэгж төсвөртэй гэдэг энэ үг үл хэрэглэгдэггүй байсан. Резистенц гэдэг юм хэрэглэгдэггүй байсан. Резистент гэдэг чи би одоо резистенц гэдэг оюутан байхтай санаж байгаа юм чинь а супермаркет гэх нэг аймаг шалгалт өгдөг монголчууд ороод монголчууд өчл гараад ирдэг орсод унцдаг тийм л том михэл гэдээ манай багш байсан юм. Тэгэл ингээд монголчууд бол багш маань энэ талимд сонирхолтой юм чинь яг нь монголчууд хичээл хийдэг вэ гадуур их тэндгээ сахлын утмуутай гэхдээ супермаркет өчдөг хүмүүс байгаамаа гэл манай багш монголчуудыг өмөрөөл тэгдэг байсан. Монголчууд бол хэр супермаркет өчл гараад ирдэг. 100 гаруй хүүхэд потокоро ороход 5 хүн өгсөн баг 4 нь монгол хүүхэд л байдаг гэсэн. Тэр зэр супермаркет гэдгээс ингээд ойлгоход эсэргүүцэл гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ч эрдэстэйц металл эрдэстэйц гээл кичээлчил тэр супермаркет аахгүй. Тэгтэл тэр бактери, микобактери дээр сүрэгийн бактери чинь тэр эрдэстэйц нь их байгаа байхгүй. Маш хүчтэй. Ямар ч юмд нөлөөлөхдөггүй. Тэр энэ аюул шүү дээ. Аюул. Тэгээ ихний горт орцсон юм чи. Тэгэхээр энэ дээр бол манай монголчууд онцгой анхаарах хэрэгтэй хаа гэж ингэж ойлгож байна. За яг үндсэн сэдвэрийг орхоод гэрлээ. За тэгээ өнөөдөр бидний ярих үндсэн сэдэв бол зүрх судасны өвчин. За яагаад тархалтанд нөлөөлт юм бэ гэсэн сэдэв байгаа. Тэр манайд бол бас дийлэнх зөвлөх өвчнүүдийн тоонд бол зүрх судасны өвчлөл ордог. Энэ нь бас эргээд бидний нөгөө тархалт өмнө ярьсан үндсэн сэдвтэй бол холбоотой болоо явчиж байгаа. Тэгэхээр ер нь энэ зүрх судасны өвчин яагаад тархалтанд нөлөөлдгийг энэ талаар та бас эхлээд нэг товчхон ойлголтыг өгөх хэрэгтэй байхгүй юу? За тэгэхээр энэ зүрх судасны өвчин гэдэг чинь зүрх батлаг өвчин биш л те бас систем өвчин болоо явдаг. Яг зүрх нь өөрөө батгнээс нь тэр зүрхэн дээрээ байдаг учраас
чинь зүрх судасны зүрх судас гэдэг батлаг өгч шигсэн удаа манай инженер өдр эргэтнүүдийн тэм бол мэдэн илүү ярина. Тэгтлийн систем өгч болоо явждаг юм л байна. Коронари систем гэж том систем гэж зүрх дотор байдаг систем. Хэлтэр чинь бусад эргэтнүүдтэйгээ бөөртэй бол хэлхтэй бол тэгж биеийн зүйтэй холбоотойгаа ганц зүйл واخгүй. Дэлхийд энэ харгалалтаас болж энэ чинь хамгийн дам шинж гэж явчихж байгаа шүү дээ. Тэр хоёрдугаар антом гэдээ одоо энэ сүүлийн 20 жил айлтар ярьж шít патологийн бат антом гэдэг одоо манай инженерийн ингээд судлаад яваад байгаа энэ антом биш бат антом гэдэг юм патологийн антом антом гэтэл одоо хоёрдугаар антом гэдэг ингээд яригдсан манай хөв мэдэхгүй л байгаа. Энийг миний амнаас л сонсож байгаа хөл гэж ойлгож байна. Тэгвэл хэч ярихгүй байна. Тэгвэл тэр хоёрдугаар антом нь юу юм системийн антом системээр нь авч үздэг. Би антом гэж одоо энэ мөр гэхэл кичэн мөрний чинь ясын нэг юм ч үдэн төрөлчтсэн булчин ген миологууд үдэн нейрон мэдрэлийн неврологууд үдэн ингээд тус тусад нь хүний ганц мөрийг тус тусад мэднэ тийш салгаа аваа гэждэг байна. Гэтэл систем антом гэхэр чинь мөр гэхэд чинь мөрөнд байгаа бүх системийг мэдчихэж хэвээр энэ антом гэдэг. Гэж систем антом гэхэр систем антом талаас нь тэр хоёрдугаар антом талаас нь бол тархалтаас болж зүрхсэн үйл ажиллагаа зүрх мод чинь гэдэг үл систем антом яриа юм чинь. Яагаад? Яагаад вэ зүгээр товчхон энэ гарц технологийн хэлээ л да. Тархаллаа. Норм хэмжээнээс хэтрээ явчихлаа. Одоо ч нэг таргалтын чинь норм хэмжээ гэхэр чи хэдэн норм хэмжээнүүд байгаа даа шүү дээ. Тэр нэг хуучин манай уламжлалт ирсэн норм хэмжээ өндрийн өндөртэй харьцуулдаг. Тэтэн сантиметр, метр тэтэн сантиметр бол ойролцоогоор тэтэн килограммаас хэтэрч болохгүй гэдэг гिचдэг. Одоо бол их өөр болсон шүү дээ. Тэр чинь бас нэлээд хоцрогдох тийшээ болоо явцсан юм шүү. Одоо бол тэр нэг килокалора хийчнэ би ярьж л байсан да тэр түрүүн. Олж авсан килокалора хэр хэмжээтэй эргүүлж чадаж энерги юм бол энерги зарцуулалтаа хэр хийж яана гэдгээр энергийн баланс гэдэг дотоод энергийн баланс баланс гэдгээр ингээд баланс илчлэх байх хэвээр. Тэгээ олж авсан л бол зарцуулаад дахиад олж авал дахиад зарцуулаад ингээд яваад байх хэвээр. Тэгэх юм бол таргал байхгүй таргалт үүсэхгүй гэдэг юм л юм болчиход байгаа шээ. Тэгээд тэр цаа нэг харьцааны баланс гэсэн байна. Өөрөөр хэлбэл ицсэн хоолны дотор би ярьсан шүү дээ. Олон төрлийн компонентууд байж байгаа. Тэр компонентууд ч тус тустай өөрөө харьцаатай тус тустай өөрөө норм хэв хэмжээтэй байгаа байхгүй юу? Зарим нь бол хэв хэмжээгүй зүгээр ер нь ахих ичгэд яах ч вэ? Зарим нь ерөөсө хэтрүүлж идэж болохгүй юмнууд байдаг байхгүй юу? Жишээлбэл энэ бол нөөс ус. Нөөс ус тэр идэх хэмжээтэй шүү. Эний ч хэтрүүлж болтгүй л байгаа. Хэтрүүлэх юм бол нөгөө дотоод харьцаа нь өөрчлөгдөөл тэгээл нөгөө тархалт чи яваа. Цөнтөө хэмжээгээр ингээ хамаагүй идсэн байлаа ч гэсэн хэрвээ тэр идэж байгаа юм доторх компонентууд нь заа яах ингээд нэг нэгч хэтрүүлчихгүй нэг тутаачихгүй идэл яваад байдаг хүмүүс бол ерөөс тархахгүй байгаа шүү. Гэхдээ чи идэлэх яагаад тархалтгүй юм бэ? Зөнтөл юм асуулт гардаг шүү дээ нийгэм дотор. Чи ерөөсө юу ч идэхгүй л байгаа харагдах юм. Гэхдээ надад би чинь хаашаа яваад байна гэж ийм асуулт гардаг. Энд тэгэхээр тэр идэж байгаа юм дотор ч очир явах хэрэг бай. За таргалтын хувьд бол нэг иймэрхүү хоёр юм түрүүч яриад дотор самслаа хэл чинь. За таргалцсан хооны яах вэ гэдэг л асуудал их хэцүү болчиход байгаа шүү дээ. Тэгэхээр таргалалтынхаа учиртайгааныг л өөрөө олоод авах хэрэгтэй л дээ. Гормоны тарга байна уу? Целлюлит. Нүрс усны тарга байна уу? Үзээ. Хөдөлгөөний тарга байна уу? Харин энэ ерөөсө ингээд өөр шалтгаан, иммунны шалтгаан байна уу? Нүр, галбар алдагддаг гэдэг нь шүү дээ. Галбар гэж зөнтэй ярьсан. Тэгээд энэ юмнууд чинь дандаа учиршлахаан ардаа ардталтаа байж идэг. Тэрийг олоод мэдчих хэрэгтэй л дээ өөрөө. Тэгэл гаргалтайгаа тэмцэн шүү дээ. Хэрвээ тэрийг учрыг нь олчихвол юм гаргалт бол би хэцүү зүйл биш л юм байна лээ. Биш юм байна. За жишээлбэл одоо зүрх судас гэдэг аваад үзэхдээ
зүрх судасны төр дараа хүний хамгийн эхлээл гэмтдэг хамгийн их өвчтөг өвчин бол зүрх судас. За өөхлөн өөхлөлтийн дараа байж нүүрс судастай холбоотой. Метаболизм гэдэг аяндаа яарын дараагийн яриагаар нөгөө илгэний өөхлөлтэй холбоо. Тэгэхээр энэ чинь бүх эрэгтэй өөхлөлтэй ч дотоод бүх эрэгтэй. Өөх гэхээр л тэр нэг үзээ харин тэрүүгээр л ингээд таргалаад байгаа юм биш. Доктор зөнтөө л таргалдаг байхгүй. Доктор өөх хураад нүрс ус сураачдаг байхгүй. Метаболизм. Хон гаргаал хоноор одоос үзэлтэй тарган хон гаргахад зүрхний сэмж, зүрхний гад өвцгний өөх, гидсний өөх ямар их өөхтэй гарч ирдэг үлээ. Зарим тарган хоноос ч идэх юм болдоггүй шүү. Үгүй эн чинь л байхгүй. Тэгээ эргээд яг тэр өөхтэй чи холбоотой одоо ухаантай прекардит гэдэг чинь тэр өнгөлцгний өөх цуцараал тэндээсээ өрөвсөл ахаар прекардит болчихоор тэгэл пак штэ. Прекардит бол осолтой өвч өөхлөлтэй өвч. Дотор өөх байж нь зүрхэн дотор чи өөхтэй штэ. Коронарын систем алдагдана. Миокард штэ. Тэгэл зүрх рүү нөлөөлсөн бас бусад өвчнөр манай энэ кардиологид бүгд тэний хэвээр нэг зүгээр сайхан хэлэнтэй. Тэгэл брадикард гэж, тахикард. Энэ чинь бүгдээрээ хөлийн эрсдэлтэй өвчнүүд шүү дээ. Зүрх шүү дээ. Зүрх судас. Судас өөрөө өөхлөдөг. За энэ би диабет дээр бас нэг хэлэх гээд цаг олдоогүй энийг зүгээр далимд нь хэлчихье. Яг саахч наалдаг чанартай. Учираас судасны хаан дээр, дотор хаан дээр оч наалддаг байхгүй саахар. Дүрс усчтай заадчихна. Тэгээ наалчтай дээр нь зэрэг тэр цаашаа урсаж явдаггүй цусны эргэлт төр гардаггүй тэрүүн дээр байгаад байдаг байхгүй. Бөөд тэгээ судасны хаан дээр цаваа шиг наалчдаг түргэн цаваа шиг. Тэгэл тэр чинь ингээд судасны хаан дээр наалцсан юм чинь ингээд тойрч наалдаад кольцо усдаг. Энэ кольцо чинь ингээд дээр нь ирж дахиж наалдаад ингээд цуцаараа цуцаараа кольцо чинь дотроо аних тал руугаа яваад байдаг байхгүй. Тэгэл ганц өдөр айж апоплекс гэдэг. Апоплекстэй унчин 3 минут л паг гэж байна. 3 минут нь төрвөө ирэх үү. Тэгэл энэ чинь шөнө явчихад байна. Тэлга төрөл байж. Яг тэрүү шиг тэр юун дээр чинь сахар дээр чи их гайтай. Өөх очтна алдаад байдаг. Өөх чи өөрөө эд эстэн штэ. Тэр эд эс нь очиж тэр сахарн дээр очтна алдаа. Тэгээ ингээд аняад ингээд аняад ингээд ингээд тэгээд нээлтэн судас чинь бас хатуурах нь өгч чинь нүрс ус учраас тэгээд нээлтэд хатуурах нь бол арай өөр нэртэй атерматоза гэдэг. Тархинд голдуу яв. Дунд артерт голдуу явчихдаг. Жижиг артерт явчихдаг. Бага артерт гэж ярьдаг юм лээ манай. Тэгээд тэн дээр явдаг учраас тархинд цусар алдчихад байдаг. А нөгөөдөл нь болохоор шигдээс өчөд. Аль аль нь аюултай, аль аль нь хөглийн зүйл. Тэгэхээр чинь өөхлөл даргалд ямар аюултай байна гэдгийг энийхөө хоёр жишээс ингээд ойлгочих болно л та. Тэгээ өөр бас зүрхний өвчнүүд үүсгдэг тийм нүд байжээ. Өөхлөлтөөс гадна, дотор өөхлөлтөөс гадна тэр чинь нөгөө судасны ханы чи өөрийнх нь тэр чи дээрээс удирдлахтай тэр ургал мэдрэлийн системээр удирдчихэдэг перистальтик гэх юм байж байгаа юм багхгүй. Сепатик парасепатик, сепатик парасепатик. Тэгэхээр цусыг шахаж байж байгаа ноцоос гэсэн. Тэр ноцоосных нь хэр хэмжээ алдагдаад тэгэл ингээл шахах, тавих, шахах, тавих хоёр энэ хоёр юм нэг хэм алдагдчихдээ байхгүй. Тэнгүүд зүрхний хэм алдагдаад гэдэг. Аритмий гэж ярьдаг шүү дээ манайх. Мэдхгүй юм ерөөсөө байна. Тэгэ зүрхний хэм алдагдах чинь автом нь өвч шүү дээ. Тэгэл паг шүү дээ. За энэ өвчнийг үүсгэх нь өөр нэг айхтар өвч юм байна. Манай бүх ер нь зүрх судас ярьж байгаа бүхэн ярьдیں۔ Энэ юу вэ гэж? Энэ бол савлах, даралт савлах. Гипертензэ гэж. Гипертензэ гэж битээр ярьжсэн тийм ээ. Гипертензэ гэдэг бодгоор санаж авах. Тэг гипертензэ чи өвч нь шүү дээ чи. Айхтар өвч юм байхгүй. Ягд бол ингээд паг паг пакэл дэд оо систем биш даралт өгчих ёстой. Энэ юм чинь пак гэл алгуурчдаг дараа нь пак гэж орж ирдэг. Тэгэхээр энэ хоёрын чинь хооронд алдагдчихдаг байхгүй юу? Тэгвэл зэрэг л нөгөө даралт чинь савлдаг. Тэгээд
Дөнгөс саяа 30 минутын өмнө хэмчиг нэг байсан чинь цагийн дараа хэмчиг шал өөр болсон байж. Тэгэхээр дээшээ доошоо савладаг энэ бол аюултай шүү дээ. Гипертензэм гэдэг. Гипертенз гэдэг нь. Тэгээ энэ юмнуудыг чинь юу үсгэж байна вэ? Энэ бүхэн цааш нэг тооцоод үз зөрөгсснээс өндөө юм надаа. Тэгээ энэ юмнуудыг чинь тархалт үсгэж. Тархалт. Тархалт л үсгэж чал. Тэгээ тархалт чинь хормон хураад хураас нь тархалт бай. Өөхлөлт бай. Дээр нь пи. Энэ шара хайргийг одоо уянсан юм хүн дээр шара хайрг гэж гарч ирэх юм зэрэг гайтай ундаа байна. Тэгээ энэ шара хайргийн гай хаанаа байна гэвэл тэр орц найрлаг тэгээ эсгэл эсгэлтэнд байгаа. Урваар бол дандаа л байна. Урвааргүйгээр шара хайрг гэж гарна байхгүй тэр нь эсгэл гэсэн үг байхгүй. Эсэл Кока-Кола шиг эсэгдэг. А эсэгдэг бодис нь өөрөө өөрөө аюултай бодис байдаг. Нөгөө нэг юм этанол. За этанолын талаар би ярьжлаасан та хүүхдийн сар өдрөөс этанол орсон гэдэг нь шүү дээ. Антифриз гэж ярьжсэн. Этанол орсон. Тэр энэ этанол яад үхэ хөөсрүүлдэг баг. Хортой байдаг шүү дээ этанол чинь. Шатлалт өгдөг процесс аахгүй. Цэвэр этанол чинь эмнэлгийн спирт шүү дээ. Эмнэлгийн одоо би ингээл гал гарах нөгөө термотерапи гэж гал гарах хэрэгтэй байна. Этанол ашигладаг шүү дээ. Яг тэр этанолоос чинь өчүүхэн дооз орсон байдаг. Тэгээд тэр чинь шаталт үүсгэдэг байхгүй дотор. Тэгээд хөөсөрдөг. Тэгээд тэр юм чинь шар хайр гэдэг юм. Кока-кола гэдэг. Гацтай ундаа гэж ярьж байгаа тэр хөөсрөөд сэрхэ алга болчихоо биш. Хөөсөрчөд хөөс нь байгаад байдаг. Кока-кола шар хайр гэж шүү дээ. Тэр чинь л итэн тэр чинь нөгөө хорт байдсан байхгүй. Тэр чинь очиод тэр чинь л хамгийн аюултай юм. Тэр тэгээ шараа яриач яагаад таргалуулдаг вэ? Тэр байж шүү дээ. Тэр яагаад таргалуулд юм бэ? Тэр шараа яригт бургаалтаа нийлчгэрээ. Тэр бодис хүний цусаар дамжаад биеэр дамжаад хүний биед байгаа тэр өөхийг гадагшлуулахгүй барьж байдаг торон сүлжээ байдаг гэж би түүний яриан дээр хэлчихсэн та. Тэгээ тэр торон гоё торон ялгсан сүлжээ тэр өөх нь барьж байдаг юм. Таслаачдаг. Шатаачдаг байхгүй. Танаа. Тэгээ тэр нь ингээд шатчихаар ингээд хэмжээ хазгаар авахгүй л явчихдээ байгаад зүгээр. Тэгээл хүн чинь ингээд таргалаад ирэхээр эргээд турж болдгоо очих таана. Хичнээн гоё зүтгэл гараад турлаа гэхэд нэгд торон сүлжээ байхгүй болчих учраас унжчихдаг. Тийм л ортог очихтай зүйл байна. Таныг иймэрхүү бай. За баярлалаа. Бид энэ дагийн дугаараас энэ төрөйд өндөрлөгийг цаг хамт өгсөн байна. Тэгэхээр энэ удаа бид за зүрх судасны өвчин тархалтанд яагаад нөлөөлж байгаа гэсэн сэдвээр үзэгчтэй мэдээлэл өглөө. Тэгэхээр ер нь бол зүрх судасны өвчлөлтэй хүмүүс бол за бүх төрлийн газтай ундаа чихэлэг зүйл за тэр дундаа шар харинаас бол ер нь холхон байхад гингүү гэдэг зүйлийг бас эмч юм аа мэдээлэлээс үзэгч таа болж авсан бахаа гэж бодож байна. Тэгэхээр дараагийн дугаарт бид бас яг тархалтын сэдвээр өргөжүүлээд үзэгчтэй мэдээлэл өргөн. За тэгээд үзэгч та бүхэн гарч байгаа яг энэ нэвтрүүлгийн доод бас өөрсдийнхөө санал хүсэлтийг бичээд асууж тодруулахыг хүссэн зүйлсээ бас бичиж үлдээх хэрэг гэж хэлэхээр ингээд өнөөдөр бас цаг цагаар мэдээлхсэн юм шиг байна. За баярлалаа. Тэгээд энэ таргалтын тухай сэдвүүд бол цаашаа явна. Одоо дараа гэхээр бас бүр сонирхолтой сэдвүүд авч ирнэ. Энэ бол илэг өөхлөлт. Манай маш их байгаа Монголд. Илэг өөхлөлт чи цаашаа илгэний хорт автар үүсгэн, илгэний цороо зүсгэн, хоо хаштын 2 дугаар амтом гэж ингээд л ярьлаа өнөөдөр. Тэр үүсгэл 2 дугаар өвчин болоод ингээд цааш хэмжиж тавьж, степ рүү ороод явчихдаг. Илгэний өвчнөд шүү дээ. За, ярьлаа та.